Хүмүүсээ бүр гайхаад байдаг болохоор ерөөсөө бид нар ямар чадахгүйдээ биш, мэдэхгүйдээ биш, мэдэхийн дээдээр мэдж байгаа болохоос энд байж байгаа. Дандаа мэдээгээ өгөөд ингэсэн тэгсэн гэдгийг хальт сонсоод ингээд донтолгоод байдаг. Тэгээ хүмүүс дотроо ерөөсөө ойлгоцгоо болиод бараг ямар ч юугүй болгож шít. Итгэлцэлгүй болгож шít. Одоо зарим нь ингээд яахаа одоо гэж. Хуучин болоод ирсэн юмнууд одоо урдаас юм яриад тийм ч юм ингээд ингэж юу удирдлага зохион байгуулалт эвдэх юм бол ямар ч юу байхгүй. Дараа нь тэгээд хэн бид нар чадлаараа л ажиллаж байна. Энэ дотор бүгд зүгээр буруу хараад унтаад суугаагүй. Жоохон амарчаад эргээд ярилцаад байж байгаа. Манай удирдлага зохион байгуулалтыг хэн эвдчихээд байгаа юм? Та нар хэн унтаад байна гэж яриад байгаа? Үгүй ер нь юу яриад байгаа? Аа? Ер нь ойлгомжтой байгаа шүү дээ. Зүгээр хаа холоос зүгээр ингээд тэг ингээд шууд дайраад идэх чинь юу юм бэ? Хэн дайраад байгаа шавруу? Бид нар одоо ингэвэл яаж ингэж ярьж байгаа юм бэ? Харин хэрэггүй болохгүй гэж тэгэхээр одоо маргааш нүү энийг нүг өнөөдөр ч гэсэн бүр энүүгээр баахан бучигнаа болцсон. Тэгээ ерөөсөө тэрийг зүг зүгээр ямар ч юм болоогүй юм шиг яриад байх юм. Чи одоо юу уцаад байгаа юм бэ чи? Юу гэж байгаа юм бэ? Аа? Юу гэдэг байгаа юм бэ? Юу гэж дээрлээд байгаа юм уу хааш юм бэ? Чи харин яах гээд байгаа юм бэ? Чи чамтай эрүүл мэндийн сайдын хувьд ярьж зөвлөж болох уу? Аа? Ой, юугаа туу муу чармуулаад базаараад байгаа юм бэ чи? Аа? Харин энэ чинь болохгүй нүүлгэн суулгана гэж тэгэхийг тэгснээ больчих юм чинь юу? Чадахгүй бол ажил төрлөө новшин. Новшин хөөш. Новшин новшин мэдчихгүй юм байна. Шинээр халдвартаад юу гэж новшин. Чи одоо бүгдийг ингээд хүчээр хийн гэж бодож андуур чи алдаа гаргаж болохгүй шүү дээ. Зүг зүгээр ажиллаж байгаа улсуудыг хоорондоо юу байгаад балай юм бэ? Ер нь балай юм бэ? Чи бол ёстой худлаа юм бэ? Болоод байгаа улсуудыг юу байгаад тэгээд загнаад чаман шиг энэ тэндээс утасдаад тэрнээс мэдээ аваад эндээс юу аачлаа. Энэ.